Малгайг хараа. Нэг би нэгчээсэн шүү дээ. Бараг 2 3 жилийн өмнө. Өөрөө нэгчээсэн гээл. Хөрхэн ч юм уу? Ингээ гарчих уу? Болж гин үү? За, сайн байцгаана уу? Оо, их vlog тавчлаа шүү дээ. Оо, наач нөө хүн тусаалж өгөх гээд байна уу? Сэтгэл яасан юм да. За, ахаа өртгөө орлоо. Өө, ахаа орж илээ. Гоё наа. Миний vlog болгон дээр манай клубын хурал болох юм. 아, 헤드배, 헤드배. 자, 자, 마사가 알았어요. Малгай яа. 아, Буруу шат. 자, 헤드배. 헤드배. 자, 나 쿠르테라 하셨어요. That's North Face. No idea. Миний энэ vlog-ыг нэтгэ мэтгэ цаашаа маш үзүүл алах бах та. Гэтэ уучлаарай. Phil's driving everybody nuts. Phil Ribbons is having a total Өнөөдөр би ямар юм өвлийн ноосон мос юм уусмар санагдаад. Итали улсад үйлдвэрлэгдсэн 1946 оноос хойш үйл ажиллагаагаа явуулж байгаа байгууллага байна. Дэлхийн 5 5 төв 5 5 төв үйл ажиллагаагаа явуулж байгаа. За ингээ гацсан падаски. Аав ээжээ би ингээд очиж байгаа шүү. Гацсан газар тэмээгүй шүү гэж. Энийг би харж байгаа шүү. Хай vlog. Гэтэ уулзаагүй бараг 4 жил болсон. 4 жил. Яг нэг тухтай болцсон бараг Ер нь 10 жил төсөв болсон. хоор штэ тийм. Яг нэг- Хүү хоолой. Энийг ингээ яг эцсэж явж байгаа юм гаргаад ирэх юм шиг. Энэ Instagram байгаа. Аа яг. Тэр агцаач. Гэрлээ эзэн асаад үл асахт нь ирнэ. Тэгээд байгаа. Stories. Бараг 3 цаг л бацлаа та. Тэнтлийн хавыг хамж бацлаа та. Одоо бараг ойрын 4 жилтэй болцсон байх гэж. Сийлгээгийн малгай. Толгой хөдөлгөн. Сийлгээгийн төрсөн өдөр. Сийлгээ. Сэтгэл ямар юм? А? Амар гоё юм даа. Амар гоё юм. Гоё юм найз гэдэг адилж. Би миний даатгахыг дааж мэдгүй. Би ингээд амар сайн сэтгэл хөдлөл гаргадаг жоох юм уу гэж. Там нөгөө баярлахгүй байх гэж бодсон байна. Дотроо л яг юм дээ. За, сийлгээ зориулсан дуу. Яа, төрсөн төрөөр одоо ингээд ийм л дуу сонсуулж байна. Ихтэй арай олон хэсэг байсан өмнө. Аа, үнэ баас ээ. Одоо чамаар дандаа ингүүлэх гэдэг юм. Аа, бас юу авах вэ? iPad юм шүү. iPad-ын ихэнтэй ярих юм байна л да. Смоки гэж юу вэ? Юу биш, хин гэж. Дэрийг авлаа. Тусаалаа. Авлаа. Тусаалаа. Ингээд авлаа. Тусаалаа. Одоо жишээлбэл энийг Hi vlog. Hi. Миний энэ хумс хувцас хоёр баг зөгцөд байгаа юм шүү. Би сая бодлоо. Би ингээд хамаг нүүр мүрээ будаад, хувц хунраа өмсөөд, ингээд үүдэнд цүнхээ бэлтэж тавиад, орд ирээ хураагаад гэр орноо цэвэрлчээд хамгийн сүүлд нь яг гарахынхаа өмнө хүн өглөөнийхөө цай хийж иддэг байхгүй юу? Би өчигдөр орой хумсаа будаад заяа. За, энэ яг ингээд ингээд харагдаж байгаа. Яаж хумсаа гаргах вэ гэвэл нөгөө тал нь их сонин. Тараа. Харагдаж байна уу? Ийм хөрхөн cute стикер байна. Тэг би ингээ хоёр өөр хүмстэй. Тараа. Мэдгүй, би ерөөсөө ингээл амар эртнээс л хумсаа хоёр өөр буддаг гэсэн. За, ингээд шаал хоёр өөр, нэг нь амар уртах, нөгөөх нь амар богинохон байдаг ч юм. Нэг нь амар хавхар ах, нөгөөх нь юм cute лэг ягаан магаа ч юм. Дандаа тэгж буддаг. За. Тэгээд ядчихт би ч өөрөө хумсаа хийдэг зав. Тэнгүүт ингээд энэ баруун гараараа ингээд зүүн гар амар гоё хийдэг зав, ингээд бүр гоё зураг мөрөг зурцсан. Нараа ингээд хөрхөн мантаг мантаг зурцсан. Тэнгүүт ингээд солихоо гараараа баруун гараа будах гингүүд ерөөс чаддгүй заяа. Тийм болохоор би ингээд баруун гар биш, зүүн гарандаа ийм деталь их орсон ийм зураг мөрөг зурдаг, тийм ингээд янз бүрийн детальтай юмнуудаа зурчхаад баруун гараа зүгээр ингээд халтурдаал хийчдэг заяа. Ингээд шал өөр өнгөтэй, шал өөрөөр халтурдаал хийчдэг. Энэ хар. Ер нь бол ингээд оройс харах юм бол амар муухай заяа. Тийм ээ. Тэгээ би ингээд гоё нөгөө нэг өөрийнхөө хийж исэн шал өөр хумснуудыг харуулъя та нарт. Тэгэхэд яг вэ шал хаваар. Тэр цацаа бол тийшээ та захирлах шүү. Агамаг. Үгүй. Хамгийн чухал зүйл чинь энэ сенсор хамгийн чухал зүйл. Гэтэ Тэгсэн өөр гайгүй гайгүй. баг шингэртэй юм уу? Баг шингэртэй тий. Одоо чи цаашдаа. Гоя яаж юм бэ? Энэ чинь гар шүү дээ. Өөр тийм үйл. Болж Бараг вода болсон чи. Аа яа. Одоо ганц орчих. Би бүр шагийн юуг нь сапсгаад даглаа. Хүчсэн даасан мөн даасан. Ер нь байр шидгүү, ер нь хаяадаа гэдэггүй. Хаяадаа. Би бол өдөр болго өглөө хоёр юм тэгтэй шээ. Одоо бас чухал үүрэгтэй. Тэгээ витамин D болон кальц, яс шүдийг бэхжүүлэхэд чухал үүрэгтэй. Тэгээд жин асгад бол маш тустай. Нуугтаад харуулна. Яа. Түүхээч. Юу би л өргөн хатдаг. За одоо чика оруулаарай. Дэлгүүр нь ч Оо бачимгээ. За энэ бол миний блог байлаа. Миний байлаа. Сайн байна таашаа. Яаж байгаа юм амар арилгацсан сонгон шиг шаад. Гэртээ ирсэн. Будгаа арилгацсан. Унтах гэж юм. Блог таамт хийсэн баярлалаа. Баяртай. Сайхан амраарай.